Zamanlısın, jaran zorhan jilin dara, bugün arın dağıtadar dolsuru tümür zamiyo hoyer tohtom garçıda olsun. Enekho tümür zamana mongolchuudy hamgiyin bogin huğucan bütten bağ olsun, anhni gorvusun tümür zamiyo uulzor bolchuga gidgere onçlayma. Zayigildi vizyin soruşluğun bag hain gürtüöndör ajitlaj baina. Mongolusın zasiyin gazirin şin sirgildiyin bodlogiin boomtiin sirgildiyin hüren. Зумбаян ханги чиглэлийн 226.9 км төмөр замын бүтээн байгуулалт бүрэн дуусжээ. Өнгөрсөн 3 дугаар сард ерөнхий сайд энэ чиглэлийн төмөр замын бүтээн байгуулалт ажлыг богино хугацаанд дуусгах үүрэг чиглэл өгсөн. Энэ дагуу төр хувийн хвшлийн түншлэлээр 8 сарын дотор бүтээн байгуулалтыг бүрэн дуусгажээ. Зумбаян ханги чиглэлийн төмөр зам ашиглалтанд орсноор импорт экспортын бараа бүтээгдэхүүний нэвтрэх хүчин чадал 20 сая тонноор төмөр замын нийт тээврийн хэмжээ 65% нэмэгдэнэ. Мөн дэлхийн зах зээлд хүрэх тээвэр 242 км-аар богиносж тээврийн өртөг хугацаа хэмнэгдэнэ гэж үзжээ. Түүнчлэн төмөр замын шинэ гарцаар ойдлогоон цэсийн баяжмал, 5 толгоон коксц нүүрс болон бусад экспортын бүтээгдэхүүнийг зах зээлийн чөлөөт өрсөлдөөн тулгуурлан тээвэрлэж, говийн бүс нутагт буй 13 ашигт малтамлын ордуудын үнэлэмжийг өсгөж, нэм өртөг шингэсэн бүтээгдэхүүн экспортлох боломж бүрдэнэ гэж үзэж байна. За өнөөдөр бол Монгол улсын төмөр замын түүхэнд бол ийм одоо шинэ хувцс нэгдэж байгаа өдөр болж байна. Аа Монгол улсын одоо хувьд за гашуун сухат бомтос үндсэндээ манай экспорт бол бүхэлдээ хамаарлаа. За замын үүд бомтос одоо хүнсний бараа бүтээгдэхүүн маань бүхэлдээ бас хамаарлаа. За энэ зүйлийг бол бид нар одоо ковидын үед бол маш сайн мэдэрсэн. Тэгэхээр энэ бол юугаар ач холбогдолтой гэвэл замын үүд болон гашуун сухат хоёрын дунд байгаа шинэ бомт гэдгээр ач холбогдолтой. Хоёр дахь замын үүд, хоёр дахь одоо гашуун сухат гэж ойлгож байна. За энэ агуулгаараа аль алин дээр нь байгаа ачаалал багасна. За экспортын хэмжээ бол бас ихсэх юм боломжтой. За мөн одоо ханг мандлын иргэн тойронд байгаа ялангуяа төмрийн хөдрийн томоохон одоо орд газрууд бол экспорт нэмэгдэх юм одоо боломжтой гэж үзэж болно. За нэг үгэрлэл одоо бомтын бом тайлагдж байгаа эхний стратегийн чухал нүүдэл гэж одоо ойлгож бас болохоор ийм одоо чухал ач холбогдолтой. Орос Монгол хятадыг холбосон ганцхан төмөр замтай байсан. Бид сүүлийн одоо 70 орчим жилийн хугацаанд Алтан Булаг, Улаанбаатар замын үүд төмөр замтай байсан. А тэгвэл энэ одоо дахиад одоо энэ транзит төмөр тээвэр хийх одоо Оросоос одоо маш их транзит ачаа гардаг. А мөн одоо Хятадаас одоо Европын чиглэлээс транзит ачаа явдаг. А тэгвэл энэ төмөр зам холбогдсоноор бас энэ транзит ачаа явах боломж үүдэх юм. А гэхдээ нэг асуудал байгаа. Энэ асуудал нь бол энэ ханг мандлын төмөр замын холболтын цэгийг одоо Хятад улсын засгийн газартаа тохирох асуудал байгаа. Энийг одоо бас Монгол улсын засгийн газар, Монгол улсын төрийн тэргүүн бас сонцгоо ач холбогдлогч анхаарч байгаа. Энийг одоо аль болох ойрын үед тохирчих юм бол үндсэндээ энэ төмөр зам маань Хятад Монголын төмөр зам хоорондоо холбогдож одоо ямар нэгэн ачаа бараг шууд одоо Бээжингээс Тэнжинээс энэ төмөр замаар дамжуулаад Улаанбаатар цаашлаад одоо Оросын холбооноос Европ руу гарах юм бололцоо болон бүрдэх юм. Одоо цаашдаа одоо энэ бүс нутгуудад байж байгаа боловсруулах, баяжуулах үйлдвэрүүд маань одоо бас энэ түүхий хэдээ бас ханг мандал руу одоо бүх дотор одоо шууд нийлүүлэх юм бололцоо боломж бас бий болж байна л гэж ярьж байгаа. Зумбаян ханг чиглэлийн төмөр зам нь өргөн нарийн царгийн гарцтай болсноор онцлог юм. Ингэснээр бүгд найрамдагтад ард улсын мандал бомбтой шууд холбогдох боломжтой болжээ. Тус төмөр зам нь 25 тонн голын даацтай, бутмал чулуун жигжээстэй, төмөр бетон дээртэй 3 дугаар зэрэглэлийн тохиолдол төвлөрүүлэлт хоригдлын системтэй зам юм. Тус бүтээн байгуулалтыг төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд Mongolian Transline компани болон Mongolian Trans Logistic компани нэгдэл хийж гүйцэтгэжээ. Тохиолдолбо энэ ханг өртөөндөр бол эхний ээлж нь 1-р үе шат хийгдсэн байгаа. Одоо та хэд анзаарсан бол гэрэл төхөө энэ дээр ажиллаж байгаа. А бусад өртөө зөвлөлийн тохиолдолбо бол дараа жилийн хавар 3 сар ихэд бол тохиолдолбо бол орчно. Одоо яг нөгөө экспорт импортын гарцууд нэг хэзээс гэлгүй. Ер нь бид ингэж чинь одоо ингээд эхний ээлжний зам ашигланд орсон учраас 12 сарын 10 гэхэд эхний галт хэргийг энэ дээр авчирчих чинь. А тэгээд нөгөө нэгэнт одоо хилээр галт хэрэгтэй гарч чадахгүй учраас шууд энэ хилийн өртөн дээрээс машин руу шилжүүлээд хилээр гаргах гэж. За одоогийн байдлаар 6 гүр 252 хоолоо ирсэн. 252 хоолоо болохоор дөрвөлжин болон бөөрийнхээ ингээд хоёр төрлийн хоолоо байгаа. А суман шилжүүлэг болохоор одоогийн байдлаар бид нэр 27 орчим суман шилжүүлэг авцгаа. Одоо хоёр өртөө хоёр зөрлөгтөр нийтдээ суйрлуулгдсан байгаа суман шилжүүлгийн тоо гэсэн. За одоо энэ манах чи өөрөө хүн даацын 3 дахь зэрэглэлийн зам учраас ер нь бол ачааны зам. А энийг болохоор одоо яг энэ хятадын консон гэдэг үлдэрийн
хятадын хүнд үйлдвэрийн уул уурхайд ашигладаг тохиолдлын системээр үдэрдэг гэсэн үг. Төмөр замын бүтээн байгуулалтын ажилд 120 аж ахуй нийж 600 гаруй инженер 3000 гаруй ажилчид оролцжээ. Түүнчлэн байнгын 1300 гаруй ажлын байр шинээр бий болж байгаа юм аа.